Дэд дарга эрхэм гишүүдээ, улсын хурлын гишүүн Ямагийн их болд Мөнхбаатар Тэмүүлэн нараас 2024 оны 4-р сарын 5-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол улсын хурлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлт болон хамт өргөн мэдүүлсэн хууль улсын хурлын дотоодын төслүүдийн хилцэх судлыг улсын хурл 2024 оны 4-р сарын 11-ний өдрийн нэгдсэн хурлын данараа хилцэж анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын орон шилжүүлсэн билээ. Улсын хурлын дарганы 2024 оны 4-р сарын 12-ний өдрийн 54-р захирамжаар улсын хурлын гишүүн тогтох сүрэнгээр ахлуулж улсын хурлын гишүүн Болорч Чулуун, Дорж Ганд, Жаргалма, Пүрэв Дорж, Скватар нарын бүрэлдэхүүнтэйгээр төслийг чуулганы нэгдсэн болон байнгын орооны хурлын хилцүүлэгт бэлтгэх үүргүүхэн ажлын хэсгээ байгуулан ажилласан. Хуулийн төсөлтөд холбогдуулан улсын хурлын албан ёсны захим сайт D-Parliament-ийнээр дамжуулан иргэнээс ирүүлсэн нэг санал ажлын хэсгийн гишүүн Дорч Ханд Жаргалма Скватар нараас болон улсын хурлын гишүүн Тэмүүлэн гендерийн үндэсний хорооноос ирүүлсэн саналуудыг үндэслэн жарчмын зөвлөлтөд сандын тамилыг бэлтгэсэн болно. Төрийн байгуулалтын байнгын орон 2024 оны 4-р сарын 24-ний өдрийн хурлаанаараа тэр хууль тогтоолын төслүүдийн анхны хэлцүүлгээ явуулахдаа Монгол улсын хурлын чуулганы хурлааны дэгэн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу хууль тогтоолын төслүүдийг зүйл бүрээр хилцсэн болно. Монгол Улсын Хурлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлд Улсын Хурл өөрийн стратеги төлөвлөгөө баталж хэрэгжүүлэх, нам эвслийн бүлэг байгуулах гишүүдийн тоо тогтоох, яллагтчгийг шүүх шилжүүлснээс хойш 2 жилийн хугацаа өнгөрөөгүй байгаа эрүүгийн хэрэгтэй холбоотой асуудлаар хянан шалгах төр хороо байгуулахгүй байх, мөн хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслийн талаар болон төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдан авах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хууль санаачид нь буцаах зэрэг нийт 18 зарчим зөвлөлтөд санал гаргасны хуралдаанд оролцсон гишүүдийн олгох тэмцсэн болно. Байнгын орооны хуралдаанаар хуулийн төслийн анхны хэлцүүлгээ явуулах үед улсын хурлын гишүүн бүрэн дэрж улсын хурлдах намын бүлгийн даргаыг тухайн намын бүлгийн гишүүдийн олгох сандаа сонгох. Бүлгийн ажлын албан бүлгийн нэгэн бүрэн ирэх хугацаанд ажилладаг байх зэрэг зарчмын зөвлөлтөд санал гаргасны хуралдаанд оролцсон гишүүдийн олгох тэмцсэн болно. Монгол Улсын Их Хурлын чуулганы хурлааны нэгэн тухай хуулийн 39-р зүйлийн 39-19-р хэсэг заасны дагуу байнгын хорооны хурлаанаар хуулийн төслийн анхны хэлцүүлэг явуулах үед Улсын хурлын гишүүн Одон Туяа төслийн 44-р зүйл 44-16-д гишүүнийн бүрэн эрхийн хугацаанд иргэд сонгогчдод тайлангаас бусад эд зүйл тарах аливаа хэлбэрээр үн төлбөргүй үйлчлэг үзүүлэх зэрэг үйлдэл үйл ажиллагаа хийхгүй байх залт нэмэх зарчмын зөрөвтэй санал гаргасны хурлаанд оролцсон гишүүдэд олгох дэмжээгүй цөөх болсон. Байнгын хороо ажлын хэсэг болон улсын хурлын гишүүдээс гаргасан зарчмын зөрөвтэй сандын тэмдэглэлийг нэг хүчтэн хэлцэж санал хураалт явуулж олонхын санал авсан аваг үгээр нь бүлэглэн бэлтгэсэн зарчмын зөрөвтэй сандын тэмдэглэл болон анхны хэлцүүлэг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэнд хүргэсэн болно. Улсын хурлын эрх гишүүдээ, Монгол Улсын хурлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль Улсын хурлын тогтоолын төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрөвтэй сандын тэмдэглэлийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхэнс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, тогтсон дараад баярлалаа.